Ванчин гавжийн агуй Орсогийн агуй болж хуурснана. Баян хонгор аймгийн Харьяат хорлоогийн Ванчин 20-д оны үед нутгийнхан дундаа шилийн сайнаар Ванчин гэж хэлэгдэж явсаар 30-ад оны үед Ванчин гавж гэж дуудагдах болжээ. Тэрбээр ирэхээр мэрэг төлөг тавихтаа гаргууд нэгэн байсан бөгөөд аль аймгийн аль хушуунаас адуу хөөхөд аюулгүй болохыг ирэхээр мэргэлж үзээд ил. Тэр зүг рүү хос морьтой дахин оддог байж. Харин 20-д оны сүүлчээр түүний мэрэгэл түргэлдэг авиасыг тухайн үед Баян хонгор аймагт нэр цуутай явсан лууц орж буюу лувсан цэрэн цорж гадарснаар нэг өдөр түүнийг хэд дээрэн дуудаад бурхны авшиг хүрдсэн бомбон ирэхээр буцалтгүй мэргэлдэг хүн хол ороос адуу хөөдөг шилийн хулгайч байж таарахгүй. Чи бол хийдэд шавлан сууж ард нийтийн буян заяаг мэргэлд суухад тавилантай бурхан номын хүн байна гэснээр шилийн нэр Ванчин ташуу өнгөртэй дээл өмсч буян номын мөрөө хөөхөр болжээ. Төдөлгүй тэр бусад ламнараасаа эрдэм чадлаараа ял гарч нутгийн ардуудад Ванчин гавж гэж хүндлэгдэх болсон байна. Гэвч түүний шашин номоор олныг дүүрдэг хувь тавилан хэмжээ хязгаартай байжээ. 1932 оноос эхлээд лам нарыг хавчин хийх үзэл бодол улс орон даяар өрнөх болсноор Ванчин гавж өөрийнхөө заяа төөргийг мэргэлж үзээд бурхны шашны газрыг хөрстөн тэгшлэг цөвөн цаг хаяанд ирсэн байна. Миний цаашдын хувь заяаны эргүүлэг хуургын зам биш, хулгайчийн зам болж надад үзэгдлээ. Ер нь би төрхөөсөө л шилийн хулгайчийн замаар явсан хүн. Одоо тэр замаараа л явъя даа гэд орхимжоон тайлж хайж морин дэл дээр дарцгалах болсон гэдэг. Гэхдээ тэр ганцаараа биш. Амьдрал хувь заяаны дээсэн дөрөөн дээр байсан 10-аад хүнийг өөртөө илсүүлжээ. 1932 онд Баян хонгор аймгийн Хүрээмал сумын хоршоо дээрэмдэн тонож захиргааны ажилтныг барьцаалж өөрийнхөө талд орохыг ятгсан хэмээх хилс хэрэгт гүтгэгдсэн хорлоогийн Ванчин гавжийг доо яамны комиссар Содомын отряд амгааг их захирагч баримтлах гэж чадсангүй. Учир нь Ванчин гавж хамтран зүтгэгчтэйгэн ногоо малгайтнуудаас зогтож явахдаа ирэхээрээ мэргэлж үзээд л зам мөрөөн буруулдаг байж. Нэг удаа тэрбээр ногоо малгайтнуудаас зогтож яваад Баян хонгор аймгийн Буу цагаан сумын нутагт байхаа богд тойрхны оройд гарч зандан мод гэж шүтэгдсэн хадаг андар бүхий ургаа маттайооны үрт амархаар шийджээ. Тэгээд өөрийнхөө итгэл сэтгэл нийлсэн 10-аад хүний хамт морио чөдөрлөн идээшлүүлж хоол цайгаан хийж идээд сайхан амарч хонжээ. Ванчин гавж өглөө нар ургахад нөхдөөсөө төрүүлж босоод ирэхээ татаж үзснэ. Хөөй нөхөд минь нэг л биш болоод явчихлоо. Миний ирэхээ эвэлж өгөхгүй сондгоо буугаад байна. Одоохон хөдөлцгөөе гэж бусдыгаан шавдуулжээ. Нөхдөн ч түүний үгэнд ороод тэр даруйдаан босч мориндоо мордоод баг бог тайрхны арын асаг хадруу буугаад бэлтэн орж явхад амгаа захирч тэргүүтэй хүмүүс зүүн талаас нь мордоо давирсаар зандан модны оон дээр ирж байсан байна. Ванчин гавж иймэлээ мэрэгэн хүн байсан гэдэг. Амгаа тэргүүтэй хүмүүс Ванчин гавжийг баг бог тайрхны арлуу дөнгөж хөдөлснийг мэдмэгцээ. Хойноос нь хөөцөлдсөн боловч тэднийг баримчилж чадсангүй. Учир нь Ванчин гавж зам мөрөө буруулахдаа гаргууд нэгэн байж нэг газраас явахдаа хүрэх ёстой зүг рүүгэн бос эсрэг зүг рүү нь явсан мөр гаргаж чулуу хөөлөгдөг байж бас элдэв янзын уншлах тарин цацлагыг мөрөн дээгүүрэн цацаад буруу номтнууд 7 уулын цаагоор дов шорон доогоор оргиж таринтдаг байжээ. Тиймээс ногоо малгайтнууд түүний чулуу хөөлгсөн мөрөөр ороод л хад мөргөх жишээтэй байж. Шилийн нэр Ванчин лувсан цэрэн цоржийн тэргүүн багийн чэжүү жасын гавч ламтан тэднийхээ суврагын хийдэд байн заларч ирэхээр мэрэг төлөг татдаг байж. Лууц цорж түүний мэрэгэн түргэн авьяасыг шүтдэг байсан бөгөөд тэрбээр шашин төрийн хэргийг
Нуу чаалгүй хилэлцэж зарлиг тушаал болгохдоо Ванчин гавжийн санаа оноог заавал тусгадаг байжээ. Ванчин гавж 1930-аад онд Лууц оржинч нэг удаа залархаар эрхээ татаад бидний явдал суудалж нэг их удахгүй бололтой. Ноёд лам нарт ихээхэн хаалгатай цаг үеэс үе. Баруун хойд зүгээс төмөр тэрэгтэй хүн зэвсэгтэй. Буруу ингэр хувцастай олон хүн ирж ноёд баяд лам хуургыг амьдаар нь газарт болох юм байна. Ер нь манай лам хуургуудад тамийн оронд зуурдаар явахгүйгээ эртнээс бодууштай нь болсон байх гэж сануулжээ. Үнэхээр ч түүний хэлснээр 1932 онд Ванчин гавжийн савлин сууж байсан дарихийн хүрээний бүхий лам хуврагууд ногоо малгайтуудад хомроглон баримтлагдаж ихэнхийг нь амьдаар нь газарт булж байжээ. Харин Ванчин гавж ийм зүйл болохыг эрхээрэн мэргэлж мэдснээр ногоо малгайтуудыг ирэхээс өмнөхөн шилийн ирийн замаар явчихсан хэрэг. Тэрбээр 1932 оноос 1937 он хүртэл нөхдийнхөө хамт ногоо малгайтуудыг чулуу хөөлгөж ихний усны говь хавцайх Алтай нуруунд оргонож мөн Баянхонгор аймгийн Жинс цумын нутагт байх гэрийн чиний том агуйд 2-3 жил бүгжээ. Ангийн арсыг тэр чигээр нь хувцас маягтай болгож өмсдөг. Түүнийг малын ирэлд алсаас харчгаад алмас үзлээ хэмээн нэг бус удаа дуйландэгдэж байснараа 1935 онд түүнийг судалж сурвалжлахаар Оросын геологч Виктор гэдэг хүн ихний усны говь руу зүглэж байжээ. Гэвч түүний цангаж өгдгийн даваан дээр хэвтэж байсан Ванчингийн 2 хүн таарч худаг бараатуулан орхиж байсан гэдэг. 1937 оны намрын өдөр Ванчин гавж эрхээ татаж үзээд миний хээрээр гэр хийж хэцээр дэр хийх хоногийн тоог үүсчээ. Одоо өөхөх цаг мань болжоо. Луу багшийг маань дотоодын хамгааллынхан баримтлаад аваа явсан байна. Би өөрийгөө барьж өгч багшийнхаа амийг аварна гэж шийдээд хамт байсан хүмүүсийн тараагаад өөрөө Баянхонгор аймгийн дотоодыг хамгаалах хилцээр очиж эсэргүүн хэрэгээ хүлээж Лууц оржийг суллахыг шаарджээ. Уг мэдээг хүлээн авсан доо яамныхан наад аюултай эсэргүүн хэрэгтний хатуу хамгаалтанд ор Улаанбаатарт авчир гэсэн нуус тушаал өгчээ. Ванчин гавжийг ингэж явах хооронд ногоо малгайтнууд лувсан цэрэнц оржийг буудаж алснаа тас нуун дарсан байгаа юм. Ийхүү Ванчин гавж луу багшигаан аврахт зүтгэшин биш. Өөрөө 1938 оны 1 сард цаазаар ахуулжээ. Тэр үед үнэн юм гэж үнэхээр байсангүй. Лам бол эсэргүү, ноёд бол тагнуул болж байсан цаг болохоор аргагүй ч юм. Ванчин гавжийн хэргийг Монгол улсын дээд шүүхийн цэргийн коллегийн 1962 оны 6 сарын 20-ны 97 дугаар дугаараар хурлыг цагаатгаж нэр төрийг нь сэргээсэн байна. Түүний оргож байсан Баянхонгор аймгийн Жинс цумын нутагт байх гэрийн чинээ том агуйд 30 жилийн дараа буюу 1970-ад оны үед шинэ Оросоо хэмээх шилийн сайнгэр 8 жил оргонсон гэдэг. 30 гаруй насны булчин сүрэмсэн загингэрч бие хаан тэгшэрсэн шинэгийн Оросоо хоолоороос адуу хөөсөөр хэрэгээр 10 жилийн ял авчээ. Гэсэн ч тэр туулголоор сал урсах хүнд хүчрээ ажил дайрлагдан байсан бөгөөд нэг өдөр оргочхож тэрбээр дамнуурга мод ирэг дээр нь гаргаж чулуудаад улаан хормоогоороо үерж байсан гол руу үсэрч ороод даган сэлж оджээ. Төдөлгүй орой болж хянагч нар хоригдлуудаа жигсаан бүртгээд Оросоог алга болсныг мэдсэн байна. Ялтан Оросоо оргочлоо гэсэн ойлголт тэднийг эзэмдэж бөөн эрэл хайгуул болох нь тэр. Эцэст нь түүний хувь модонд үлгөөстэй дамнуурга уснаас зайтай шигдэгдсэн зэргийг хараад живж өгөх гэсэн дүгнэлтэнд хүрчээ. Оросоо бүрий болсон хойно уснаас гарч ой дундуур хэсэг гүйчээ. Өлсөн гэж жигтэйхэн гэвч шантралгүй явсаар байлаа. Гэтэл нохоон дүү аниргүй орчныг эвдэж Оросоогийн зүрхийг төгшөөхин тэр. Нохоон дүүг чагнаад байвал яавч мөрдөн байцаагчийн нохоо биш, айлын хотч нохоо болох нь мэдрэгчжээ. Оросоо тэр зүгийг чиглэн явсаар айлын бараа харж хамгийн баруун захын айлд ортол нэг ланжгар ирэх хурхарч байсан байна.
Орос алган дээрэн ил сүрээд мөнөө хэрийн нүүрлүүж игтгэн үлээгээд цаатах нь шуурга тавьж байна гэж сансан болтой хүнжлөө толгой дээгүүрийн нөмөрчээ. Үлссөндөө болоод иргэнэг дээр байсан төмпөнтэй хоолноос нь идэж үлс олгаад гадаа оян дээр байсан морийг нь имээлж унаад баруун зүгөд жолоо залсан байна. Энэ цагаас хойш Орос Баянхонгор аймгийн Жинс сумын богдууланд 8 жил бүгсэн гэдэг. Харин дараа нь чухам юу болсныг тодорхой болсон. Ямар ч тач тэрбээр нутгийн иргэдтэй хандаж надад 8 жилийн ял дутуу байсан. Тэр 8 жилээ би агууд бүгж өнгөрөөлөө. Нутгийн та бүхэн минь надад маш их хүндгэлтэй хандаж 8 жилийн турш амаа чимэж явсан. Үүнд чинь би насан турш та баярлж явна. Одоо би нутагтаа очиж амьдрна гэд Өвнөгов аймгийг зорьсон гэдэг. Харин тэр цагаас хойш тус нутгийнхан богдууланд байгаа. Гэрийн чинээ агууг Ванчин гавжийн агуу гэдэг байснаа болоод Орцоогийн агуу гэж нэрлэх болсон гэдэг.